Ингэчээ, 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 ингэчээ. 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 Аа. Чи чай юм сонсдоо юм уу? Намд утсан юм уу? Тийм шүү дээ, ингэж таа биш. Тэр урд урд хэлсэн үү? Чи өөрөө урд урд алхаад байгаа юм чи байдаг ингэж таа биш. За сонсдоо. Би нэр хурд хэлэхээр яа тийм сонсдоо. За. Ингэчээ, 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 ингэчээ. Тэгчээ, ингэчээ гэдэг үстэй. Аа, бас тийм байна. Тий, удаан хэлсэн. Ингэчээ. Аа, яасан бэ? За, миний дүү хайчих нь. Аа, найз охинтойгоо уулзсан. Аа, за яах нь вэ? Бэлэг өгнө. Аа, за төлөөлөн болж байгаа юм уу? Үгүй дүү өдөр болгон найз охинтой бэлэг өгдөг шүү дээ. За, юм ялуу юм чи таа. Тэг баяраас нүхэл болоо шүү чи таа биш аа. Юу ялуу гэж байгаа. Эмэгтэйүүд чинь өдөр болгон бэлэг өгөөд өдөр болгон би чамд хайртай их тусам эмэгтэй хүмүүс чинь улам зэгцээгээл улам гоё өгөрөөд байдаг байхгүй юу? Ээ, тийм болоо. Тийм шүү. Аа. Та нарт өлжигч бэлэг өгч үзсэн үү? За би ойрын 30 жил өгөөгүй юм байна. Нэг ч удаа юу? Аа, дээр үед нэг өгсөн юм байна. Аа. Дээр үед нэг бог өгсөн юм байна. Тэгчээ бог модон орж ирсэн байхгүй юу? Герман бог гэдэг. За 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 за. Үгүй нэр юм. Та нэг өлжигч нэг хэдэн удаа бэлэг өгөөд сюрприз байж үзье чи. Өш. Өнөөдөр цалин буусныг бэлэг өгдөг юм билүү? Тэгээч. Өгтөө өгсөн ч үгүй заяа. Бүр бэлгээр улаан илчихээ. Хамгийн гол нь намайг бэлэг өгсөн гэж өөрөө мэддэг ёсгүй мэдүү. За. Хэн ч мэддэг ёсгүй шүү. Мэдээгүй. Хойш. Аа. Чи ингэж найзтай юу өгч байгаа юм? Би бэлэг авчихсаар бол өгөх хэлгээ олдохгүй. Нэгдэг байхгүй юу? Нэг юм бомб батарей авсан. Аа бас сонио. Аа тий. За сайхан амарсан уу? Сайхан амарлаа. За ингээ ажил Харин авсан байсан уу? Үгүй сайхан амарсан. За сайхан амарцгаасан уу? Үгүй хүүхнүүд айгүй сайнтай. Манай нөхөр дандаа буруу ярьдаг байхгүй юу? Би нэг зүгээр ойлгох гэж айгүй зовдөг байхгүй юу? Сая хүртэл гэж амч хайраа чи намайг ирээд авчгаа гэж би тэгэхгүй юу? Тэгсэн чинь за зам дээр зогсож яваа дайраад явъя гэсэн чинь наа. Тэгээ Амар ярьчих. мохоо за сонсолтоо. Намайг зам дээр ингэж зогсчих, машинтайгаа дайраад явъя. Аа. Би ингэ сонсчих тийм ээ. Тийм ээ, тийм ээ. Үгүй ээ, танаа нөхрийн буруу ярих яах вэ? Манай нөхөр уучин гэртээ ирсэн. Яасан бэ? Яг нууц самхтай болчих. Яна ямар амар юм бэ тийм үү? Биш та нар ямар сүртэй юм бэ? Гоёор гэгээлгэр бодолтой нөхрүүдээ. Өнөөдөр бид нар ирчүүдээ хайрлахгүй өөр хэн хайрлах юм? Тийм шүү. Одоо гоё гэгээлгэр юу гэдэг чинь те одоо юу машин дайрлсан ч юм уу гэх. Гоё бодолтой. За бац нууц самхтай болсноос тэрэнчтэй юм уу? Амар амар юм За бэ. тавсан юм аа. За тавч тавч. За хайрыг надад асууж харин гайгүй байна. Би одоо нөхөртөөгөө олон жил хамт амьдралаа шүү дээ. Гэхдээ манай нөхөр надтай хамт ерөөсөө гадуур явдаггүй байхгүй юу? Тийм би нөхрөөсөө гуйлаа. Хайраа хоёулаа нэг хамт явъя та гэсэн чи юу манай нөхөр юу гэж хараа өнөө орой хог асч чинь хамт явъя гэсэн шүү дээ. Баярлалаа. Айгу зөв баг. Найрлээ. Үгүй ер нь тэгээд амьдрал чинь болохгүй юм байна. Бодож байгаа хийдэг байхгүй юу? Бүтгүй юм гэж ядгүй бүтээж байгаа хийдэг байхгүй юу? Тийм шүү дээ. Хүүхдүүдээ сэтгэл явал сэрийгэр шүлөө сэтгэл явал цугарч годог бахад. Тэнийг мэдсэн. Хүүшээ, ер нь ингээд хараад байсан чи над шиг ер нь нөхөртөөгөө аз жаргалтай байгаа хүн байхгүй юм шүү. Болж тэ нэг ч сайтар сайтай. Энийг дооёгч төгж шүү. Хин өгсөн? Өөрийгөө нууцлж илээ намайг битгий гэсэн. Яг дооё өгчтэй. Тий, дооёгч төгсөн. Хүүе ямар гоё юм. Хоёр хэсэг вэ? За ямар гоё юм бэ? Би чи 20 настай надад ганц цэцэг яриаг дооёг 50 настай. Зачихгүй юм чи үгүй бэ? Гоё юм бэ. Манайхаа дооёг ширч байсан. Тэгээд яагаад цэцэг шиг муухан. За юу яцгаа? Охтуудыг овоо чигдрээ товцонороо өмссөн ба шүү. Битгий намайг загнуулаад. Тэгэл байсгалын амралтын өрөөнд орох юм. Шинэ огооны баян очоод тараас шивгаагаар дайдаа дайдаа. Тоглосон юм а саксны бөмбөг саксны бөмбөг. Хүүтэний бөмбөг авсан. Битээ хагалцгаа наадаа битээ хагалчих сургууль соёлын хэрэгтэй. Энэ отгоо айгу аттай шүү. Та нар руу сакснаас бол эгчнүүд нэрээ сакснаас ингэж хөнгөндөө ингэж бөмбөг. За. Хүүш дооё өгчээ. Танд илгээмж ирсэн байна. Нэрээ нууцлсан байна. Хин юм бүү? Надад уу? Тийм. Тий. Ямар сони юм бэ? Хин та хэд өгч байгаа юм биш үү? Үгүй нэрээ илгээмжээр ирсэн. Хүн өгсөн юм уу? Тийм. Хин эзэн Үгүй асиа өгсөн юм шүү. Нэрээ. Ямар сони юм бэ? Асиа ах чинь надад сэтэрхий зүүж өгч байгаагүй. Энэ одоо хин юм бэ? 80 онд нэг бохогоо тэгээд гашилчин гэж буцаагаад авсан шүү дээ нэг чинь. Тэгээ орны толгойд наага тэр нь ус орооцолдоо. Энэ хүүхэд ус орооцсон байх ирээд авах гэж байгаа юм. Авах гэж байгаа болов гэж чинь захилгаа машин авчирд ус усаа ицсэн тэр юм чинь. Зунжингаа хатсан толгойтой яваад. Автобусд явж байгаад карма хулгай сэрдэгтэй бас. Тэр хатан хүн буугаад тэгээд намайг ч. Ёстой аюултай юм болсон шүү дээ. Дараа нэг баахан муухай муухай хүмүүсийн тухай кино үзээд намайг гол дүрдэн тоглоож гээд хатсан толгой. Хатсан толгойн дөвөөд болсон баг нэр. Энэ одоо нэрээ сони хий юм бэ энэ одоо ямар боломжийн амьдралдаа уул уурхай эзэн бүрэн даваагаад байна. Хин бэ нэрээ махаа? Үгүй ясаа руу уцтаж асуух юм уу? Нэрээ яхаа хэрэггүй сэтгэлийн сэв аа. Айгуу нөгөөгүй гэвэл одоо бөө юм болно асиах чинь. Энэ одоо хий юм бол олё. Зоогч та бүхэндээ очоод тэднээс нуугаад байгаа биш үү? Зоогч хэлчихэж. Би та нарын насан дээр байсан бол өөр одоо надад 40 гараа 50 руу явж байгаа надад хэн байдгийг тэр зам дээр зогсдог манай гэрийн урдны замын цагтаа биш үү? Аа нэг миний үеийн замын цагтаа намайг гаргаад зогсоогоо та яв гэж явж дараас ирээ бодороо яваач тэг яваач гэж ядаргаатай ихэлчтэй хоёулаа болсон. Өөр хэн бэ? Биш даяарч эсвэл манай энэ саяны үүдний сэтгүүтийн од юм болов уу? Аль харууд уу, хамгаалч уу. За од кофений мөнгө уугаа юм. Зүгээр од надад зүгээр ийм цэцэг аваад өгвөл амьдрал нэг хэсэгтээ босохгүй. Эдгээрээ гівтээ аваад нэр. Хотоор нэг эдгээрээ гівцэн үл яваад нэр. Ястаа бодохгүй. Үгүй даяарч чи аав явсан баха. Аль алтан гэр дөө. Хоёр үзүүртэй зүү шиг сони ядгис цааш. Миний үе ирж вэ, ирж вэ. Миний үе байгаа ш. За сайн уу манайхаа? За сайн уу? За сайн ч хийж магадгүй муу ч хийж магадгүй. Шаа их надад цэцэг явуулсан юм уу, явуулаагүй юм? Бэлгэсэн юм уу? Бэлгэсэн ч хийж магадгүй, бэлгэсэн ч. За явуулсан юм уу, явуулаагүй юм уу? Явуулсан ч хийж магадгүй, явуулаагүй. Өгсөн юм уу, өгөөгүй юм уу? Өгсөн ч хийж магадгүй, өгөөгүй ч. Энэ өгөөгүй л дээ, энэ өгөөгүй. Тодорхой. Дооёгч. Чи намайг битээ дооёгч, дооёгч. Намдраар дуудаж та. Жон залуулаг дуудал та. Юу гэж дуудах? Юу гэдэг чи юм? Док гэхгүй юу? Док гэхгүй юу? Док гэж. Юу док гэдэг юм ба? Док. Док гэдэг чинь нохоо хичээ гэдэг шүү дээ. Аа, док. Би док. Аа, док гэсэн чинь явуулсан юм авсан. Авчаад тийшээ ямар хэцүү юм бэ? Биш ээ, нү тайлан явуулсан. Аа, тэр чи авсан авсан. Мэдээ? Авсан. Аа, тарга ирээгүй нүү? Ирээгүй. Чи энэ юм өгсөн юм уу үгүй юм? Надад ч өгсөж магадгүй, өгөөгүй ч магадгүй. Би доор авчаад ирээ заяа. Оо, нэг юм чи үннээ хилээчтэй. Өгсөж магадгүй, өгөөгүй ч магадгүй. Энэ аюул энэ ярианаас ууч нэг бадрын шүү. Машинд мөргүүлээд унан гутан жолооч юм зүгээр өгтөн. Зүгээр ч байж магадгүй, зүгээргүй ч байж магадгүй. Энд яг явж магадгүй, явахгүй ч байж магадгүй. Зам дээр үлдээ. Аюул шүү. Даяарч нэг л үлдлээ. Манай байгууллагын захирал бэлгүүн. Надаас дүүштэй. Тэгтэл Ганц мэдгүй биш дээ. Ганц би ямар хамаатай. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна. За ха. Сайн байна уу? Хөөх дөржиг ямар гоё болов вэ та? Юу вэ? Юу вэ? Оруулаад өгч юу? Асаа чи сэтгэл зэв суулгах юм. Тэгээ чи энэ нэрээ татах юугүй зүгээр. Өгчлөө. Ямар ч үгийн зөрүүг ширээн дээр шууд тавьсан. Биш баярлалаа гинэ араас. Тэгээд би тэгсэн гэсэн яа тийм. Эмэгтэн өөр яах юм гэсгэхээс өөр яах юм. Бууса. За бууса. Дооёгч. Тань дахиад бэлэг ирсэн. Юу ч юм бэ? Сваровский Юу шүү юм надад уу? Тий. Энэ ямар юм надад руу ингэж бэлгийн терроризм хийгээд байгаа юм бэ энэ одоо. Яна, юу яагаад ихчтэй муух юм аваад ирээ. Тоолоогүй Пепси. Кола энгийн нэг ухаан дээр нэг. Энгийн. Наацдаг ухаан шилдэг. Шилдэг шилдэг. 0.5 ухаан 1 литр. Үгүй энэ юм ядаргаатай юм бэ? Усыг дэрэлтэй чи. Лимон ус ухаан энгийн ус. Энгийн усаа. Халуун нэг ухаан хөд нэг ухаан. Халуун энэ ямар. За одоо алан шүү чамаа заа. Тухаар ахуйгүйгээр Ууга. Толгоор бодгоо би нэг. Толгоор чинь. За. Одоо залхуу дараа. Одоо за. Та тэр зэхгүй. Үгүй. Наад чи ёстой ядаргаатай. Анх ажилд орсон өдөр би ингэж ярьдгийг мэдэхгүй. Орой 5 цагаа ажилд тараад энэ одтой яриад ирсэн. Орой 11:30 тавьсан шээ. Явахгүй яриад байгаа чи. Та хоёр хаалт автобусаар явах уу? Гурван хаалт автобусаар явах уу? Хоёр хаалтаар урдуур буух уу? Хойгуур буух уу? Хойгуур агш урд төлөөрөө юу? Баруун төлөөрөө сажаа. Хой төлөөрөө чи сажаагүй юм яриад. Айгүй. Даяарч ийсэн байна. Захирал энэ чинь голж ин гэж ойлголоо. Зөрүүлээд ийм үнэтэй бэлэг өгсөн байх. Магадгүй. Одоо энэ шиг болгон заяа. Асаахыгаа бодгүй. За цаанаас ч гэсэн сургамжтай. Хүний хотоотор ингэж За манайхаа би нэг гарчаад ирээ ажиллаа хийгээд байж байгаарай. За. Би энэ үрээдхтэй юм юм бэ? Яна би тойд орд яг юм үүсчлээ. Дөржигч нэр марч сүүлийн сарын тайлан гарсан уу? Аа, над руу алтан гэр төгсөн би Наха яасан уу? Наха би флашн дээр аваад ирсэн л дээ. За байж байгаа. Юу яагаад машин дотор байгаа юм шиг байна. Би өөрөөр чи орондоо өгч юу захирлаа. За хурдлаарай. Чихэн дээр ажиллаад тахтай юу юм бэ? Хэцүү юм бэ? Гоё юм бэ? Дөржигч би таныг ороод ирээд шүү дээ. Хурдлаа та. Тайлан ороод Нэг нь автаад хурд. Аач гапя. Тэжиг юм уу? хаяггүй. Захирлаа, захирлаа бэлэг явуулаад. Тэгээ дээрэс нь энэ нөгөө эсрэг. Эсрэг. Асуултаа мэдсэн юу? Ай, эсрэг мама, энэ юм өгөөд үстэй. Чи Аси чи тийч намайг хүнд автваа тэргээ. Захирлаа болов шүү дээ. Ийм гой гэрүүлэг та яаж байгаа вэ? За уучлаарай. Би ямар ч бэлэг сэлт өгөөгүй шүү. Юу болсон бэ? Наад асуултаа хэлдэг чи. Энэ ажлын газар шүү. Ажлаа хийцгээе. За болжоо. Чи бэлгийнхээ эзнийг олчоод орой гэртээ очиад мэдүүч шээ. Яна, яна, миний амьдралыг чи муугуулж байгаа би. Яна, чи нэр яах вэ? Чи нэр чи нөгөө нь олсон уу? Олохгүй байна. Тэр хүн чинь дахиад бэлэг. Надад уу би. Арай чи өгөөд байгаа биш үстэй чи. За чи тэгж шарваатай шараа болов чи. Би өөрийгөө яаж чи? Зүг юм бэ? Захир шүү дээ. Баярлалаач бэ. Миний сэтгэлийн эзэнд олж хоёлоо орой 7 цагт уулзъя. Энэ ресторан над плаж заавал өмсөрөө гэж. Би олноо заяа. Би энэ залууг олж байгаад амьдралаа авч үлдэн заяа. Аси дээр авч очин заяа. Та нар цуглах ёстой заяа. Явцгаа. Et moi, pourquoi j'existerais? Би чамайг албарын тавьчихсан. Хоёулаа маш олон жил их сайхан байлаа. Тэгээд өнөөдөр чамайгаа надтай гэрлээч гэж санал тавихгүй. Хараа би чамдаа маш их баярлалаа. Зүгээр зүгээр ийшээ сууж. Хараа Өө. миний хайр арай л одоо үгийн хувцсыг нэг дор өмсөөгүй юу? Тэгээд хэдний их нам чимэлт элдв янзын хүмүүс орж ирээд байхгүй. Би эндээс үнээр тайвширлаа гэж хэлдэг. Тэгээд чамайгаа энэ урьж авчираад чамдаа сэтгэлээ. Ээж Ла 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 ла. Ла ла. Ээ ахыгаа эсэх зогсооч шүү дээ. За саяны үнийг март. Тэгээд чамдаа энэ сэтгэлээ ичлээд магадгүй энэ газар бит хоёрын дурсан жид тэр бит хоёрын хайр Ла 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 ла. Ла ла ла. Чамаа дахиж оролцохгүй болчих. Хараа хайр арай рүү орчих гэдэг. Миний хайр чинь хөөрхөн сууж байгаарай. Ээ, хүүшээ! Хүүшээ, загирлаа. Та яаж юм бэ? Та ингэж болохгүй шүү дээ, намайг ирээд үстэй. Та хамт болох юм өмнө хадичсан хажуу тавьчихгүй. Оо, за би 50 грамм өгнө тий. Та яаж юм бэ? Та намайг ийм гомцсон. Та одоо манай хүн дээр очив. Эсгэн дээр очив. Явъя босоо. Та Үгүй та чи яаж наа? Үгүй ямар зэрэг ширэгийн муу шиг зэрэг ихч үү? Манай ажлын газрыг болж ихч. Өнөөдөр чи та юу болчиход байгаа юм бэ? Би суу төсгүүдээр хэрэг санал тавих гол. За наад асуултаа маргааш шийдчихэд ажил дээр очиорой. Яа, уучлаарай захирлаа. Миний дөө уучлаарай боловч зөвшөөрөөд яана тэгнэ яана. Яана та намайг уучлаарай. Нөгөө залууга хайгаад амьдралаа бүр бүтэн хамтуулчих гэж. Бэлгийнхээ эзнийг олоогүй байна. Олохгүй байна. Хайгаад явж ин хайр. Намайг уучлаарай. Амьдралаа авч үлдчих гэж ингэ явж шээ хайр. За амны минь. Тэр бэлгний шийдсэн бий вэ? Юу вэ? Чи тэг хэлэхгүй яасан? Би хандаа бэлэг өглөгөө олон жил болсон байна. Би өнөөдөр энтийн бэлгийг марий гэж бодсон байхгүй юу? Чи минь энэ баарны гэрэл энэ гоёлын плажтайгаа ямар гоё харагдаж байна. Энэ өдрөөс эхлээд би чамдаа өдрөөс бэлэг өгч явах болно. Яагаад тэгэхээр чи үл миний насан турш юм хайр шүү дээ. Чи үл миний ханаас яасан бэлэг минь шүү дээ. Би шин чамдаа хайртай.